За, Улсын их хурал бол хуулийн биелэлт, хяналт шалгалтын ажилд бол онцгой анхаарч ажиллаж байгаа. Тэгээ та бүхэн бас мэднэ. Мэдээж Улсын их хурал бол хууль батлахаас гадна хуулийг хэрэгжүүлэх, түүнд одоо хяналт шалгалт хийх ийм одоо чиг үүрэгтэй. Тэгэхээр төрийн аудитын байгууллага бол хараат бусаар үйл ажиллагаа явуулдаг хэдий ч Улсын их хурлын одоо хянан шалгах үйл ажиллагаанд бол зөвлөн туслах, хамтарч оролцох ийм одоо эрх зүйн чиг үүрэгтэй. Тэгэхээр энэ утгаараа бас үндэсний аудитор, ерөнхий аудитор одоо Магнайсүрэн даргаыг, за банкны ерөнхийлөгч Наранцогт нарыг бол хамтд нь өнөөдөр би бас уулзъя гэж дуудуулсан. За, өмнө 7 хоногт бол аймаг орон нутгийн удирдлагуудтай бас уулзалт хийлээ. За, энэ инфляцийг хэрхэн бууруулах уу? За, иргэдэд одоо хүн дээр тусаад байгаа үнийн хөөрөгдлөөс хэрхэн хамгаалах цогц арга хэмжээ авах уу гэдэг чиглэлээр 16 багц арга хэмжээ авах чиглэлийг Улсын их хурлын гишүүн одоо Тэмүүлэн ахлуулсан ажлын хэсэг ажиллаад эдийн засгийн байнгын хороонд танилцуулаад Улсын их хурлаас тогтоол болгож гаргасан. Цаашдаа бол энэ инфляц дээр, үнийн хөөрөгдөл дээр ямар арга хэмжээ авах вэ гэж. За, бид бол энэ үнийн хөөрөгдөл дээр цогц арга хэмжээ авахгүй бол иргэдийн амьдралд бол их хүн дээр тусч байна. А тэгээ энэ болгоныг хийхийн тулд Монгол банк мэдээж гол үүрэгтэй. Тэгээ мөнгөний бодлого хариуцж байгаа. Мөнгөний бодлого бол төсвийн бодлоготойгоо уялдах ёстой гэдгийг Наранцогт ерөнхийлөгчийг сая томилогдоход бол их хурлын гишүүд хэлсэн. За, маш олон одоо саналуудыг хэлсэн. За, одоо бол энэ манай мөнгөний бодлого бол өөрөө бараг бодлогын мөнгө болчихоод байна шүү дээ. Тэгээ сүүлдээ явсаар байгаад одоо мөнгөгүй бодлого болох ийм хэмжээнд очлоо. Тэгээ одоо маш их алдагдaltaй. Бараг 10 их 80-ийн алдагдaltaй. Тэгээ одоо энэ чинь бараг 5 жилийн өмнө нэг 400 хүнээр ажиллаж болоод байдаг байсан. Орон тоо нэмэгдсэн. Чиг үүргийн давхардал ихтэй. Хэн юу хариуцж байгааг нь мэдэгддэггүй. За, ингээд одоо мөнгө төгрөг хэвлэдэг. Ийм хариуцлага алдсан. Тэгээ энэ болгон чинь ерөөсөө л эцсийн ачааг нь иргэд л үүрээд идэх. Тэгээ одоо цаашдаа яаж энэ ханшаа барих вэ? Яаж энэ валютын нөөцөө хадгалах вэ? Яаж энэ инфляцийг зохих хэмжээнд бууруулах вэ? Ард түмний энэ одоо ачааг бол дийлэхээ боллоо гэдэг ийм л одоо шаардлагыг л их хурлын гишүүд ч гэсэн таныг томилогдох үеэр ярьж ирсэн. Тэгээ хэмнэлтийн хууль баталсан. Гэтэл хэмнэлтийн хуулийг чинь бид нар одоо манай сүрэ аудитор бол мэдэж шээ. Хэмнэлтийн хуулийг одоо бүх шатанд хэрэгжүүлдэг. Тэгээ нэг байгууллага болохоор хэрэгжүүлдэггүй. Хэмнэлтийн хууль огт одоо хэрэгжүүлэхээ одоо энэ чинь барихгүй шүү дээ хэмнэлтийн хуулийг. Тэгэхээр би өнөөдөр бас Наранцогт ерөнхийлөгч бол шим шинэ одоо ерөнхийлөгч одоо дөнгөж томилогдсон. Тэгэхээр дөнгөж одоо ажлаа эхэлж байгаа. Тэгээ тухайн үед бол одоо гишүүд танаас асуусан, за их хурлын даргын зүгээс ч асуусан, саналуудаа хэлсэн. Тэгээ одоо дөнгөж ажлаа авсан. Тэгээ таныг ажлаа авч дөнгөж эхэлж байгаа учраас би яг энэ цаг үед бас ерөнхий аудитортай хамтд нь уриад энэ бол төрийн байгууллага, хяналтын байгууллагын уялдаа холбоо сайжруулах зорилгоор өнөөдөр бас дуудсан. Тэгэхээр нэг л одоо чиглэл өгмөр байна. Тэр бол за энэ хэмнэлтийн хуулиа бариа. Тэгээд бүтцээ. Чиг үүргийн давхардлаа арилгаа. Шаардлагагүй орон тоонуудыг одоо бууруул. Өөрөө сахилга баттай санхүүгийн. За, хоёрт Монгол банкнд одоо Монгол банкны зүгээс Монгол Улсын ерөнхий аудитэд бол одоо хүсэлтээ гаргах хэрэгтэй. Одоо энэ аудит хийлгэе гэж нэг одоо нэг санхүүгийн аудит хийж өгөөч. Ингээд ер нь нэг гараагаа тодорхойл. Яг одоо ямар нөхцөл байдалтай байгаа тэр Монгол одоо ерөнхий аудитор та энэ Монгол банкнд одоо нэг шалгалт оруулаа. Одоо үнэхээр алдагдал байгаа бол яг тодорхой гаргаж юунаас болсон санхүүгийн асуудал, хариуцлага, шаардлагатай одоо бүр шалгах шаардлагатай өдөр хуулийн байгууллагад шилжүүлэх хэрэгтэй. Үнэхээр тэр эмх самраг өмнөг дүүрэг хэвлэлсэн бол. Тэгэхээр хяналт шалгалт оруулаа л гэдэг л ийм л одоо би бол саналаа хэлмээр байна. Тэгэхээр мэдээж энэ чинь хуулийн дагуу Монгол банкны зүгээс танайд хүсэлтээ гаргаад тэгээд нэг шалгалт хийлгээд тэгээ Наранцогт ерөнхийлөгч бол дөнгөж ажлаа авсан ерөнхийлөгч учраас яг одоо эхлэх цэгээ зөв. Тодорхойлоод тэгээд цаашаа ингээд ажлаа явуулах нь бол танд цаашдаа ажил явуулахад амар хялбар байна. Тэгээд Тэмүүлэн гишүүнтэй тэр 16 багц арга хэмжээ авах ажлын хэсгийг ч гэсэн ингээд банкн дээр очиж ажиллахад бол тэр ажлын хэсэгт энэ аудитын байгууллагын одоо шалгалтын дүгнэлт зөвлөмж бол маш их одоо туслалцаа болно. Тэгэхээр зэрэг зэрэг ажлыг ингээд эхлүүлье. Тэгээд ажил сайжруулахад энэ аудитын байгууллага бидэнд хэрэгцээтэй гэдэг байдлаар бол бас Наранцогт ерөнхийлөгч мэдээж хандах байх. Бид гарааныхаа нөхцөл байдлыг тодорхойлъё гэсэн ийм л одоо зүйлийг хэлмээр байна. За, их хурлын даргад өгч байгаа үүрэг чиглэлийг бол ойлголоо. Бид нар ер нь томилгооны сонсголын үеэр их хурлын гишүүд болоо таны зүгээс хэлсэн одоо санал хийх ёстой ажлуудын талаар бол бүгдийг бид нар тэмдэглэж байгаа. Ажлын төлөвлөгөөнд оруулаад ажиллаж эхэлж байгаа. Одоо томилогдоод одоо сар болох гэж байна. Тэгээд энэ хооронд хоёр чиглэлээр ажил хийсэн. За, нэгдүгээрт бол ер нь үндсэн яг таны саяны хэлж байгаа инфляц их өндөр байна. Мөнгөний хатуу бодлого жил орчим явуулсан ч гэсэн инфляц өндөр хэвээрээ байгаа. Энэний одоо суурь шалтгаан нөхцөл байдал дээр дүн шинжилгээ хийж байгаа. Тэгээ ер нь энэ сүүлийн 10 гаруй жил хуримтлагдсан асуудал дээр бас дүн шинжилгээ хийж байгаа. Тэгээд ер нь <clears throat> энэ дунд хугацаанд 4-5 жилд ер нь юу юу хийвэл ямар тэс дараалалтай хийвэл эдгээр асуудлуудаа шийдэж болох вэ? Банк өөрөө яаж юу <clears throat> цомхон бүтээмжтэй ухаалаг болох вэ гээд энэ бүх чиглэлийн стратеги төлөвлөгөөн дээр ажиллаад үндсэндээ дуусч байна. Одоо эцсийн хувилбараа сая бид нар өнгөрсөн 7 хоногт ер нь эцэлж байгаа. Одоо нарийвчилж ажиллаад бас мөнгөний бодлогын хорооны гишүүд бусад санал авах ёстой газруудаас авч байгаа л ингээ эцэлнэ. За, ингэхээр бол бидний ингээд 5 жилийн ажил тодорхой болно. За, хоёрдугаарт бас бүтэц үйл ажиллагаагаа хэрхэн сайжруулах вэ гэдэг дээр ажиллаж байгаа. За, томилгооны сонсголын үеэр бас энэ 700 орон тоотой байна, их олон газартай байна гэсэн энэ бол бас бодитой байгаа. Тэгээ бид нар энэ төв банкуудын ялангуяа манайх шиг ийм хүн амтай манайтай төстэй орнуудын, за дээр нь олон улсын валютын сан болоод олон улсын байгууллагуудаас өгсөн зөвлөмжийн дагуу сайн туршлагыг судалж журмаар ер нь зөв тогтцтой зөв бүтцийг бол бас гаргаж ирж байгаа. Тэгээд ер нь зүгээр ажил үүргийн давхардал яг хүний нөгөө бүтээмж ажлын ачааллыг тооцоход бол олон улсын аргачлалаар мэргэсэн компани нэлээд урт хугацаанд хийдэг юм билээ. Тэгэхээр бид бол эхний ээлжинд яг энэ олон улсын сайн туршлага тэрүүгээр эхний ээлжинд бүтцээ зөв болгож явъя. Энэ давхардсан ялангуяа нөгөө дарга нарын түвшинд байгаа бүтэц тэгээд илт одоо ажил үүргэнд давхцаж байгаа ийм улсуудаас ингээд эхний нэг бүтцийн өөрчлөлт хийгээд ингээд зөв бүтцтэй орж ажиллах явцдаа энэ олон улсын яг энэ чиглэлийн аудитын бас дүгнэлт гарчих юм бол аудит бас энэ тал дээр дүгнэлт гаргаж өгөх байх гэж ингэж бодож байна. Аудит бас чиг үүрэг ажил үүргийн талаар бас ажилладаг туршлагатай. Тэгээд ингээд гаргаад ирэхээр бид нар хоёр дахь үе шатанд бол яг ажлын ачаалал, тэр ажлын байрны тодорхойлолт тэн дээр одоо ур чадвар тавигдах шаардлагыг манай хүмүүс нь бүгд хангаж байгаа хэсэг дээр дүгнэлт хийгээд дараа шатны яг юм бодитой орон тоон дээр очих энэ яг ийм дүн шинжилгээ хийнэ. Тэгэхээр үндсэндээ энэ дотоод бүтэц зохион байгуулалтын ажил хоёр үе шаттай. Эхний бүтцийн ажлыг бол ер нь ирэх 7 хоногт би бүтцээ батлаад эхний үе шатны ажлаа эхлүүлнэ гэж ингэж бодож байгаа. Түүнтэй зэрэгцээд бас Тэмүүлэн гишүүний ажлын хэсэг ирж ажиллах үед бол бид нар 5 жил дунд хугацаанд 2030 он хүртэл төв банкны хийх ёстой ажил үнэн шаардлагатай их хурлын дэмжлэг энийгээ бид нар гаргачихсан байж байгаа юм. Тэгээд аудитын шалгалт, их хурлын ажлын гишүүд хэсгийн шалгалт ажиллаад хаврын чуулган эхлэхэд бол бид нар ер нь нэлээдгүй бас хууль эрх зүйн шаардлагатай өөрчлөлтүүдийг бас өргөн барих боломжтой болчихно гэсэн ийм төлөвлөгөөтэй нэлээд шаргуу ажиллаж байна. За, үндэсний аудитын газар сая өнгөрсөн оны 12 сарын 10-нд төсвийн байнгын хороогүй ирэх жилийнхаа аудитын сэдвээ, бодлогын сэдвүүдээ батлуулсан. 25 оноос үргэлжилж байгаа хоёр сэдэв байгаа. За, хуулийн дагуу хийх 16 сэдэвтэй. Ингээд манай үндэсний аудитын газар нэг 27 сэдэвтэй, аймаг орон нутаг дээр 25, ингээд нэг 52 сэдвийн хүрээнд бид 26 оныхаа ажлаа төлөвлөсөн байж байгаа. За, аудитын тухай хуулиар улсын хурлын хянан шалгагчийн үүрэгт дэмжлэг үзүүлэх үүрэгтэй манайх. За, нэгдүгээрт тэгэхээр тэмүүлэн гишүүний ажлын хэсэгт болоод бусад шаардлагатай ажлын хэсэгт бол манайх дэмжлэг үзүүлээ явуучих нь бололцоотой. За, хоёрдугаарт улсын хурлын хүсэлт болоод манайх өөрөө бүрэн эрхийнхээ хүрээнд шаардлагатай тохиолдолд одоо аудит хийх ийм одоо зарим шаардлагатай тохиолдол гэдэг ийм тодотголоор манайх аудит хийх ийм өөр юм бүрэн эрхтэй. Энэ хүрээнд Наранцогт дарга хүсэл тавьбал бид одоо дотоод нөөц бололцоогоор хамгийн богино хугацаанд шуурхай одоо энэ аудитыг хийж гүйцэтгэх ийм одоо боломж бол манайд байгаа. Би тэгээд ажлаа төлөвлөе. За, манай тухайд бол ерөнхийдөө ажлууд цэгцрээд, за би одоо томилогдоод яг 8 сар болж байна. Тэгээд өчигдөр 4 дахь 5 дахь өдөр манай удирдах ажлынхаа зөвлөгөөнийг хийгээд одоо энэ 1 сарын 25-наас төсвийн шууд зархигч нарын санхүүгийн тайлангийн аудит эхэлж байгаа учраас манайх бүх ажлаа яриад зөвлөлдөөд зүг чигээ гаргаад ингээд манай удирдах ажлууд тарлаа. За, би бол үндсэн зохион байгуулалтаа цэгцлээд стратеги төлөвлөгөөг 25-аас 30 оныхоогоо гаргаад ингээд өчигдөр бүх сургалт зөвлөгөөнөө хийгээд ингээд цэгцэрлээ. Нэг 46 дарга нэршилтэй ийм удирдах ажилтнууд байсан нь манайх бол 30 32 болгож буулгасан байгаа. Бүтэц зохион байгуулалтын хувьд бол одоо ямар нэгэн асуудал байхгүй, ажлаа хийх одоо ийм үндсэн чиглэлтэй 26 оныг бид аудитын үр нөлөөг тооцох үнэлэх жил болгож ингэж ажиллаж байгаа. Өөрөөр хэлэх юм бол манай аудитын үр нөлөө эдийн засаг нийгмийг хөгжүүлж ямар үр нөлөөтэй гэдэг талаасаа бид нар энэ жил зорилт тавьж ажиллаж байгаа. Тэгээд их хурлын даргын өгсөн үүрэг чиглэлийн дагуу бид ажиллахад болохгүй зүйлгүй бэлэн байна. Тэгээ би бол мэдээж үндэсний аудитын газар Монгол банкыг хараат бус байгууллага гэдгийг бол хүндэтгэж байгаа. Гэхдээ бүгд хуулийн хүрээнд их хурлын хяналт шалгалт хуулийн биелэлтийг хангуулах хүрээнд зөвлөн тусалж хамтарч ажиллах үүргийг төрийн байгууллагууд хүлээдэг. Тэгэхээр Монгол банк ч тэр үндэсний аудитын газар ч тэр энэ их хурлын хяналт шалгалт хийх одоо эрхийг хэрэгжүүлэхэд бол дэмжлэг үзүүлэх ийм хуулийн одоо үүрэгтэй. Тэр утгаараа одоо Наранцогт ерөнхийлөгч бол үндэсний аудитын газар бол та бол хүсэлтээ гаргах юм биш үү? Тэр хүсэлтээ гаргаад үндэсний аудитын газар бүрэн эрхийнхээ хүрээнд одоо ингээд шалгалтаа эхлүүлнэ гэж би ойлголоо. Тэгэхээр энэ шалгалт бол тэр их хурлаас ажиллах үнийн хөөрөгдлийг бууруулах ажлын хэсгийн үйл ажиллагаанд дэмжлэг болно. Дээрээс нь би бас өөрийн биеэр тэр аудитын зөвлөмж тайлан дүгнэлттэй танилцсан. Тэгээ зохих арга хэмжээнүүдийг авна. За одоо тэр алдагдал юунаас болсон гэдгийг тогтоох ёстой. Тэ. Одоо тэр нэг мөнгө төгрөг хэвлэдэг энэ санхүүгийн сахилга батгүй байдал дээр одоо дүгнэлт гаргах хэрэгтэй. Тийм учраас одоо шаардлагатай байгаа асуудлуудыг ч гэсэн хуулийн байгууллага руу шилжүүлэх бол шилжүүлнэ. Арга хэмжээ авах бол арга хэмжээ авна. Тэгээ нэг юм яриад мартчихаж болохгүй. За мөн дээрээс нь тэр чиг үүргийнхаа шинжилгээг хийгээд төрийн хэмнэлтийн хуулийг барь. Тэгээд тэгтээ хүн хэлмэгдүүлж бол мэдээж болохгүй шүү дээ. Тэгээд тэгэхээр нэг цомгтгол хийж гин гэж нэрлээд тэгээ ажлаа одоо хариуцлагатай хийж байгаа төрийн албан хаагчдыг хэлмэгдүүлж болохгүй. Тэгэхээр нэг чиг үүргийн шинжилгээгээ хийгээд одоо шаардлагагүй орон тоог бий болгосон нэг одоо хүний эрхлэх асуудлыг одоо таван чиглэлд хуваасан, үүнээсээ болоод бүтээмж алдагдсан байгаа. Янз бүрийн одоо шинээр нэмэгж байгуулалт нэгж бүтэц бий хийсэн. Үүнээсээ болоод энэ ажлын бүтээмж мууддаг. Нэг ажлыг 2 3 газар нэгж болгож хуваадаг. Тэгэхээр тэр газар хэлтсүүдийг одоо буцаагаад нэгтгэх тэ одоо илүү нөгөө бүтээмжээ сайжруулах чиглэлд нь анхаарч энэ одоо төрийн хэмнэлтийн хуулийг хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэгэхээр би өнөөдрөөс ахуулаад Монгол банкнд одоо үндэсний аудитын газар одоо шалгалтаа эхлүүлэх юм байна гэж би одоо ойлголоо ш. Тийм учраас та хоёрыг хамтд нь би дуудсан. За тэгээ түүний дараа бол цаашид хэрэг вэ? Одоо хууль эрх зүйн орчин шинжлэх үү? Тэ ямар арга хэмжээ авах гэдэг зохих арга хэмжээнүүдийг яг тэр 16 багц арга хэмжээ авах их хурлаас батлагдсан тогтоолын хүрээнд үе шаттай төлөвлөгөөгөө гаргаж ажиллах хэрэгтэй. Тэгээ эцсийн үр зүүн дээр ханшаа алдаж болохгүй. Тэгээд наад инфляц чинь ингээд яг өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний зарим бүтээгдэхүүн дээр бол үнэхээр одоо бараг хоёр оронтой тооч гараа авчиад байна шүү дээ. Тэгээд тэгэхээр одоо цаашдаа бүгдээрээ одоо энэ ард түмний нуруунд дээр үүсээд байгаа ачааг бууруулах нь Монгол банк ч өөрөө мөнгөний хатуу бодлоготой санхүүгийн сахилга баттай хариуцлагатай байж ижил. Ард түмний иргэдэд энэ ачаа хүн дээр тусахгүй гэдгийг хэлье. Тийм, би нэг юм нэмээд хэлчихье. Тийм, таны хэлсэн одоо чиг үүрэг, нэг газрын чиг үүрэг хуваагдсан. Тэгээд бас нөгөө бүтэц маань ойлгомжгүй иймэрхүү байдлууд бол үүссэн бодитой бас зүйлүүд байна. Тэгээд эхний ээлжинд бид хэд юу хийж гэнэ вэ гэхээр үндсэндээ нөгөө олон улсын яг энэ төв банкуудын жишгээр бүтэц маань ойлгомжтой болоод бас чиг үүргийн шинжилгээг богино хугацаанд ч гэсэн хийчихлээ. Эхний шинжилгээ хийгээд одоо бүтэн шинжилгээ хоёр дахь шатанд явах ч гэсэн эхний удаа бол ойлгомжтой зөв бүтэцтэй болсон. Өөрөөр хэлбэл бодлого стратеги, хяналт гүйцэтгэл гэсэн тийм зөв бүтцийг бол гаргасан. Энэ бүтцээр ер нь одоо 19 газар бол 10 болж байгаа. Өөрөөр хэлбэл бараг 50% буурж байна гэсэн үг. Тэгээ энийхээ дагуу яг нөгөө хуульд заасан чиг үүрэг, за олон улсын төв банкуд дээр хийдэг одоо үндсэн чиг үүргүүд тийм ээ, аль болох аж ахуйн ажил хийхгүй байх ийм чиг үүргээр үндсэн бүтэц бол гаргаж байна. За дээр нь яг энэ олон жилийн хуримтлагдаад бий болсон алдагдал бөгөөд энэ нь өөрөө инфляцийн суурь шалтгаан болоод ийм чөтгөрийн тойрог ийм цасан бөмбөлөг шиг алдагдал маань нэмэгдээд инфляц ерөөсөө яг одоогийн энэ нөхцлөөрөө бол буухад их төвөгтэй байдал үүсээд ер нь суурь шалтгаануудаа тодорхойлсон. За энэ асуудлаа ер нь яаж шийдэх талаараа энэ 2030 он хүртэлх стратеги төлөвлөгөөндөө тусгаж байгаа. Тэгэхээр ингээд аудитын байгууллага бидэнд бас дэмжлэг үзүүлээд энэ дээр бас илүү дүгнэлт юм гаргаад дээр нь их хурлын ажлын хэсэг дээр бас ингээд хамтарч ажиллаад дүгнэлтүүд гаргахаар энэ маань өөрөө ингээд бас хаврын чуулган эхлэхээс өмнө бас нэлээдгүй цогц арга хэмжээ болох болов уу гэж ингэж найдаж байна. Тэгээд бид нар хичээж ажиллая дараа.